Орон дэргийн үзэгчтэй VTV шударгаар ток шоу нөтрөд хэлж дуугар эхэлж байна. За тэгэхээр уламжлалсаар маш нэгэн сонирхолтой маш сонирхолтой зочдыг өрн оролцуулж байна. Тэгээ миний энэ урд байгаа бол одоо юу гэдэм бэ? Сүүлийн үед байнгын бестселлер болдог. За тэгээд тэр тусмаа Монгол хүүхдүүдийн, Монгол хүмүүсийн, Монгол залуучуудын, Монгол өсвөр үеийнхний тэр тусмаа бүр одоо энд бага насны хүүхдүүд хүртэл зориулсан одоо энэ номлууд байгаад байгаа юм л да. Сүүлийн үед бас ном унших сэргсэн хүмүүсийн дунд. Нилээд сайхан сэргээд Монгол улс бас зарим нэгэн номууд бестселлер худалдаанд тэргүүлдэг боллоо. Зөв бестселлерийн тоог хэдээр хэмжиж байгааг бид нэр бас мэдэхгүй л дээ. Гэхдээ л хүмүүсийн сонирхол бол хаашаа ирж байгаа юм бэ гэхээр уран зохиол, утга зохиол гэхээсээ илүүтэйгээр ном унших үедээ нэгдүгээрт мэдлэг, хоёрдугаарт амьдралын заавар, гуравдугаарт амьдралынхаа зөв чиг шумыг авах хандлага их бол ажиллагддаг болсон. Хуучин бол бид нар кино хөгжөөгүй байгаа үед зураг дурсал, видео хөгжөөгүй байх үед уран зохиолын ном уншиж, уран зохиолын номноос яаж дүрслэх вэ гэдэг дүрслэлээ авдаг байсан. Болол одоо кино биднэрт хангалттай дүрслэлийг өгж байгаа учраас бид нар дүрсэл бүхий уран сайхан, уран зохиол уран сайхан гэхээсээ илүүтэйгээр шууд амьдралд хэрэгжүүлэх одоо үндсэндээ хуучин болол юу идэх вэ гэдэг төсөөлөл авдаг гэсэн одоо багж авдаг байсан. Энтэй холбоотойгоор эдгээр залуучууд бас энэ номуудыг одоо бүх насныхан зориулаад бага нас бүр тэрнээс цэцэрлэгийн хүүхдүүд бага нас, дунд нас, өсвөр нас тэгээд одоо залуу настэй энэ бүгдэнд нь зориулсан юм. Тэгээд бүр нас тогтсон хүмүүс өндөр хөтөмжийн тухай ийм номуудыг гаргасан. За энэ нөтрөлгөөр би ном сурчлах гэсэнгүү. Ямар ч юм чи тавьчлаа. Тэгээд энэ залуучуудаа Монголын залуучдын холбоос нэг уриалга гаргасан байна. Уриалга бас үйл ажиллагаа явуулж гисэн байна. Энэ одоо өчтөр ярилцаад маш их таалагдсан. Энэ юу гэхээр Монгол хүн өөрсдөж хөгжнө гэдэг бол ухамсарынхаа төвшөөс эхлэх хэрэгтэй байна. Ухамсараа бид нар өөрчилж чиж дараа дараагийн үйл ажиллагаа буюу нөгөө яриад байгаа лаглаг юмудаа хийх хэрэгтэй байна гэдэг ийм чиг хандлагыг хүрсэн юм байна. Тэгээд Монгол хүний ухамсарт яаж нөлөөлөх вэ? Монгол хүний ухамсарыг яаж нөлөөлөө одоо яаж өөрчлөх вэ? Монгол хүн яг Япон хүн шиг тамхиад амнасаа бохоо аваад шууд газарлаж шүдгүү тамхины гашиг хайшаа шаарсан тийшээ нэсэлдэггүй заавал гацаар гардаг тий? Автосанс буухтаа нэгнийгээ хүлээгээ дараачих нь орж гардаг энэ ухамсарыг зүгээр хинээр чиглүүлэхгүй яаж суух вэ? Ерөөсө заалах юм уу? Эсвэл тарилцоонд хэрчих юм уу? Эсвэл цагдаа газраа шиг нэг нэгэн зодох юм уу? Тэ? Яавал Монгол хүн ухамсартай болох уу гэдэг талаар ярилцах одоо хэд ярилцахаар өнөөдөр миний зочноор одоо за баруун голоос эхэлчихье. Монгол Улсын Их Сургуулийн доктор, профессор би их гайхаж байна л да. Ийм залуу хүн доктор, профессор гэж нэг юм нүдэн шилтэн настай хүн гэж явуучих тийм. Доктор, профессор сургалтын нэгдсэн албан дарга Чинбатын ундрам. За дараагийн зочин бол Монгол хүн 30 хүч сангийн үүсгэн байгаа бол байгуулагч. За фэйсбүүкээр мэддэг гэсэн саяхан фэйсбүүкээс алга болцсон гэж байна. Нэр ороод тайсан чи алга болцсон байна. Сайн байр юм Бээжин. Фэйсбүүкт их сонирхолтой өнцгтэй бас их сонирхолтой юм бичдэг их мундаг залуу. За Америкийн нэгэн улсад төгсөж ирсэн үү? Америкийн нэгэн улсад төгсөж байгаа. За Америкийн нэгэн улсад сурж ирсэн. Ингээд ямар ч сан өөрсдийнхөө чадхыгаа хэрээр өөрсдийнхөө оюуны бүтээл үнлэмжээр дэлхийд бестселлер болсон гэхээс илүүтэйгээр миний хувьд бол энэ номнууд Монгол хүнд нэг амьдралыг бас нэг өнцгөөс харахад маш их хэрэгтэй номнууд болж гарсан байна. Тэгээд амьдралын ухамсар нэг дадал зуршил өөрт суулгах дадал буюу миний ойлгож байгаа шүү дээ. Багдгүй би буруу болж байгаа шүү. Одоо ген болон генетикийн төвшөнд бол хүмүүсийн нөгөө бос дадлууд ирдсэн байдаг тийм үү? Мэдлэг гэдэг бол хожим хойно өөртөө механик хэрэгээр суулгадаг энэ дадлууд байна. Тэгэхээр энэ дадлуудын хийцүүдийг олон араа ширүүнүүдийн маш гол байж болох хийцүүдийг орчуулж гаргасан явдалтанд баярлалаа. За ингээд шууд эрен доор. Баярлалаа танд, өрсөнд. Амарсан баярлалаа. За тэгээд нэвтрүүлгийн цаг богроч шууд явуулчих. Ухамсар гэж юу юм бэ гэдэг асуулт асуулж. Тарис хэлв. Доктор, профессор орно. Ladies first. За яхав би ч одоо ухамсарын талаар бол доктор хамгаалаагүй ямар ч зүйл байсан. Одоо ухамсартай хөтлөл доктор байна. Ухамсартай байхыг хичээж ирсэн. Ямархуу төвшөнд байгааг бол миний эргэн тойронд байгаа хүмүүс үнэлэх байх. Зүгээр энгийн хүний ойлголтоор би бол хариулт өгөх байх энэ асуултанд чинь. Ухамсар гэхээр
хүн хин нэгнэр хилүүлэлтгүй хинч хараагүй байхад зөвийг хийх гэж би бодож чинь хийх шийдвэр гаргах тий. Тэр нэг жолон дотор хүчиг нь шүү дээ. Ухамсартай өнөө үлдэл нь өднөөс талч зүв байдаг гэдэг. Тий. Тэний хариулт нь шууд тэр хандлага. Ер нь тий хаанч хизээч зөвийг хийх шийдвэр гаргах гэсэн. Гэртээч тэр гадаач тэр өднөөс талч тэр тий. Тий. Тэгж л би ойлгож байгаа. Тэгэхээр миний хувьд бол одоо ингээд ардчлал чөлөөт эдийн засаг гэдэг 27 жил гэж байна шүү дээ тийм. Яг эндэл холбоотой гэж би бодож байгаа юм. Тэгэхээр бид нар бол нөгөө манжийн дараалалт баг 200 жил ч юм уу. За дараа нь ингээд коммунизм, социализм гэдэг тийм. Орос ахнарын зөвлөмжтэйгээр төр засгаа бас удирдаад 70-80 жил явцсан. Тэнгууд бидний аав ээжчүүд юм уу юм ээ. А ихэнхдээ яг өөрсдийнхөө үзэл бодлоороо өөртөө бодож шийдвэр гаргадаг гэсэн тохиолдол баг. Ялцчихгүй одоо үгт чинь тухайн цаг үеийнхаа нөхцөл байдлаас хамаарат одоо мал малж исэн ч гэсэн тий эхлээд газар тал байгаа тодорхой хэмжээнд хяналттай байдаг ч юм уу эсвэл дээрээсээ хяналт байдаг учраас тэр бүх зүйлдер бодож бусдад таалагдах шийдвэрүүдэд гаргадаг гэсэн гэдэг юм. За ингээс сүүлийн 27-8 жилд бидний чөлөөт эдийн засаг ардсан нийгэмгээ явж байгаа боловч бас л энэ бүх үед үйл явцад сонгол болсон ч тэр бүх цаг үед бид нар яах вэ? Дандаа бусдад таалагдах шийдвэр гаргаа явьж шээ. Тэнгууд энэний өөрөө хэрэгэд өдөр тутмын амьдралтай холбоотой л өдрч. За жишээ нь цэцлэгийн хүүхэд байлаа гэж тоход зөвхөн багштай таалагдахын тулд аав ээжтэй таалагдахын тулд шийдвэр гаргадаг ч үед юм. Нөгөө ууралтай загнадаг янз бүрийн зүйлүүд бас мэдээж одоо мянган хүүхдүүд мөн аль чөлөөтэй сэлгдэг өөрийнхөө шийдвэр гаргадаг бол болцсон байж байна. А тэр насныхын хүртэл буюу одоо 2000 онд төрсэн хүүхдүүд хүртэл байгаа одоо магадгүй 25 нас буюу түүнээс дээш бүх хүмүүсийн үед эргэдэ дандаа бусдад таалагдах шийдвэр гаргадаг буюу харагдах орчиндөө өөр шийдвэр гаргадаг. Харагдахгүй орчиндөө өөр шийдвэр гаргадаг. А энэ өөр ухамсар гэсэн утгатай байна. А хүнсэр гэдэг бол хин нэг хүн өөрийнхөө амьдралын туршдах алсын хараа зориг зорилтыг мэдсэн учраас шийдвэр гаргаж байгаа нь ухамсар шийдвэр. А гэтэл хин нэг хүний төлөө гаргаж байгаа шийдвэр нь ухамсар биш. А гэхдээ энийг би хоёр зүйлээр хэлэхэд менежер хүн болвол менежер хүн. А дээрээс ирсэн зааврын дагуу шийдвэр гаргадаг. А манлайлагч хүн бол өөрөө шийдвэр гаргадаг. Тэгэхээр Монгол даяар төлчихтэй менежерүүд байгаа болохоос ч манлайлагч байхгүй гэсэн утга тай. А хэрвээ ухамсар шийдвэр гаргадаг хүн бол манлайлагч гэсэн үг. Тэгэхээр ухамсарыг бол би манлайлалыг хэл гэж хэлэх юм уу да. Эхний хэлж байгаа. Тэр бид нар над чинь зүгээр ингээ ойлголтоор над бол би Японы сургуулиудаар, дунд сургуулиудаар орж үзсэн л дээ. Солонгосын зарим сургуулиуд ч байдсан юм лээ. Нэг онц сайн муу дунд гэдэг юм л байдгүй. Yes. Тэг. Тэгэхээр над чи бидний цэцэрлэгийн төвчнөөс нөгөө өнөөдрийн яриад байгаа бялдууч хоёр нүртэй ногшнууд гэдэг чинь бидний цэцэрлэгийн төвчнөд үйлдвэрлээд байгаа юм шүү. Yes. Их сургуульд цэцэрлэгт. Яг тэгвэл нөгөө хүүхд багшийн үгэнд ордог, багшийн хэлснэг хийдэг, багшийн одоо багшид таалагдахын тулд цэжлэгсэн цэжлээд яригсныг яриад ингээд өөрт нь цэжлэмэргүй таалагдмаар огт таалагдахгүй гоо шүлгийг цэжлэх ёсгүй гэж а цэжлүүд багшид сайн. Тэ? Ангиул ээж авдсан хараа. Ингээд явсараад бид нар зүгээр энэ нийгмийн өөрөө үйлдвэрчээд одоо буцаа шүүмжлэх гэдээ ядаад байгаа юм шиг үг юм бол. Тэр тамаа их сургуулийн төвчөнд маш сайн ажиллаж байна. Ягаад гэвэл их сургууль бол нөгөө амьдрал руу гიშгэж гарч байгаа шат энд нөгөө оюун санаа болсрол бүх юм үйлдвэрлэгдэгдээд тийм үү. Ингээд одоо нөгөө юугаар болоод машин руу зүрхэн зогччиход гардаг тэр төвчөнд тийм. Тэр энд аюу сан анзаардаг байх хэрэгтэй. Яхаа ухамсар гэдэг зүйл бол хааны газар мэдээж заагдж байгаа л да. Айл ал боловсролын төвшин зааж өгж байгаа хөвт. Гэхдээ бас нийгмийн эргэн тойрон байгаа хүмүүсээс үлгэр дуурайл бас авч байгаа шүү дээ. Хөвгч ч аюу олон төрлийн одоо субъектэс боловсрлоо олж авч байгаа. Хүмүүжлээ дадлаа олж авч байгаа. Тэгэхээр ер нь нөгөө Монгол хүний одоо нийгмийн маань нийт олон төмний маань одоо соёлын төвшин тэр хөвгчд бас очиж дадлан болж төлөвшөөд байгаа байхгүй юу. Их сургууль бол тодорхой боловсролын системээр ороод гараа явцсан хүүхдийг сонгоод хилээд авч байгаа шүү дээ. За энэ хүүхд бас хамгийн сайн мэдлэг ур чадвартай юм байна. Энийний мэдлэг ур чадварыг дээд боловсролтой мэрэгчлэлтэн болгож бэлтгийа гэдэг тийм байдлаар. Тэрнээс төрөнгөөт нь их сургууль үлгэдэж аваад байгаа зүйл биш. Ер нь хүн чинь одоо дээд боловсролтой болтол аюулгүй олон боловсролын байгууллагаар дамжаа том процесс явж байгаа тийм үү. Тэр хоорондоо бас өөрийнх нь гэр бүлийн хүмүүжил бүх юм нөлөөлөөд их сургуулиас гараад тэгээд өнөөдөр дээд боловсролтой мэрэгчлэлтэн гэж гарч байгаа. Их сургуулийн хувьд ихтэй бид нар
хүнийг бол ёс зүйтэй олон талын мэдлэгтэй нарийн мэрэгсэн тийм мэрэгчлэн бэлднэ гэсэн тийм зорилготойгоор сургалтынхаа хөтөлбөрүүдийг боловсруулж явж байгаа. Гэхдээ их сургуулиудад бол ямар ч асуудал байхгүй гэж би бол хэлэхгүй л дээ. Бид нар бас алтан оноотой байгаа. Энэ дээрээ бид нар өдөр тутам бас ажиллаад сайжруулахыг хичээгээд явж байгаа. Энэ маань үр дүн, боловсролын системийн үр дүн хамгийн хэцүү нэг олон жилийн дараа гардаг юм билэ. Одоо 10 жилийн хөтөлбөрийг өөрчлөлөө гэхэд анхны бүтээгдэхүүн дөнгөж 10 жилийн дараа л гарах нь шүү дээ. 10 жилийн дараа яаж өөрчлөлт ямар өөрчлөлт гарсан байх вэ? Тэгээд одоо юу нь болохгүй байна яаж ингэж дахиад сайжруулах нь шүү дээ. Их сургуулийн хувьд бол үр дүн хамгийн багадаа 4 жилийн дараа гарна. Тэр хүн 4 жилийн дараа төгсөөд дахиад ажлын байран дээр ороод 2-3 жилийн дараа ямар хүн байна? Яаж юм? Хөшөө өөрийгөө хөгжүүлж гинүү гэдээ ерөөсөө айгүй удаан үр дүн гардаг байгаа байхгүй. Гэхдээ бид нар бас тодорхой хэмжээний судалгаа, санал асуулга хийгээд энийхэн үндсэн дээр бол хөтөлбөрөө өдөр тутам сайжруулалал явж байгаа. Танихаар. Тэгэхээр би одоо Америкийн сургуульд сурж байна. Jack Welch Management Institute гээд Stradley-ийн сургууль гээд 130 жилийн түүхтэй ерөнхийдөө тийм цахим орчинд хичээл явуулдаг тийм сургууль. За Jack Welch бол 20-р зууны хамгийн шилдэг менежер хүн, хамгийн шилдэг захирал хүн гэж яВДдаг. Дэлхийн одоо топ тэргүүлэх одоо 10 компани нэг 20 жил удирдсан тийм хүн байна. Тэгэхээр ерөнхийдөө бол яг одоо бизнесийн зах зээл дээр бол одоо ийм чинь Сингапурын Ликваню гэдэгтэй адилхан, Солонгосын Пак Чонхи гэдэгтэй адилхан тийм лежендэри хүн л дээ, домогт бизнесмен хүн гэсэн. А тэгэн гоо тэр хүний сургуульд сурж байгаа Монголоос бараг анхны сурагч байх, анхны төгсөгч болж мэс магадгүй. Зүгээр би чинь энэ сургуульд сурхад энэ бол миний яг амгийн анхны гадаадын сургуульд сураад төгсөж байгаа явдал байхгүй юу? Тэр олон гадаадад сураад ирсэн төгсөгчд байгаа Монголын элит те доктор, профессор, янз бүрийн одоо магистр гэдэг юм уу, янз бүрийн чиглэлээр. Жишээ нь ялангуяа сүүлд бол Harvard-ийн MBA төгсөж ирсэн олон хүмүүс байгаа шүү дээ. Тэнгууд одоо Америкийн сургууль, баруун нэг сургуульд манай өндөр багш бол илүү сайн мэдж байгаа. Flagellism гэж юм те, одоо хуулахгүй байх гэдэг юм. Ерөөсөө number 1 ухамсар те. Ерөөсөө номер 1 ухамсар бол ерөөсөө хуулахгүй байх. Хизээч хулбарлахгүй. Багшийн үг байсан ч тэр одоо хажууд дахь оюутны үг байсан ч тэр хиний үгийг иш татна, заавалчгүй иш татна. Хин нэг хүний зүйлийг битэн хуулбарлал гэж байгаа юм бол биш. Хуулбарлаж болно. А тэгвэл заавал иш татах хэвээр. Нэг өгүүлөр байсан ч тэр нэг үг байсан ч тэр гэдэг юм. Тэгээ тэгээ би одоо яг 2 жил сурж байна. Эхний жилдээ бол би ингээд бичих гэж бас нэлээ зүдэрдэг байсан. 2012 оноос би баг 3-4 жил би сурахгүй байж байгаад сая би эргээд нэг 2 жилийн өмнө сурж эхлээд. Тэгээ би одоо бол би гайгүй зөвшөөрчлээ л дээ. Нэлээ хурдан бичдэг болоод энэ төр явцсан. А тэгэн гууд манай Монголын ихтэй сургуулиудад юу тутагдаж байна вэ гэхээр энэ тал дээр яг тийм хатуу дэг журам ухамсар гэдэг зүйл их баг. Боёо. А яг бид нар бол мэдээж тэр тухайн хүүхдүүдэд гарч байгаа үр дүн дээр бол бид нар хугацаа өгнө. 3 жил, 5 жил, 10 жил. А гэтэл үйл явцад бид нар хугацаа өгж болохгүй байхгүй. Үйл явцыг бид нар яг өнөөдөр л засах хэрэгтэй. Боёо. Би өөрөө санхүү үндэсний дээр сургуульд 2 жил багш хийсэн. 2006-аас 2008. Өнөөдрийн ухамсаргүй залуучуудын буруутангууд нь баг эцэгчүүд бид нар өөрсдөө юм шүү гэдэг л асуулж байгаа юм даа. Тийм. Эцэг эхч вэ? Багшч вэ? Хамгийн гол нь тэр үйл явцыг өрнүүлж байгаа этгээд хин бэ гэдгээс л хамаарч байгаа байхгүй. Тэгэхээр аав ээж хэрвээ хүүхдүүдэд буруу үйл явцаар тэ хүмүүжээд байгааг мэдсээр ээжэж тэр үйл явцыг засахгүй болвол үр дүн муу гарах нь ойлгомжтой байхгүй. А багш тэнд хүүхдүүд хулгай хийгээд ч юм уу эсвэл хуулаад ч юм уу дипломо тэр төлбөртэй газар авчид бичүүлээд ч юм уу эсвэл дипломо ямар нэг байдлаар одоо үгт чинь дүнгээ жоохон найрж байгаад ингээд тавилт ч юм уу энэ явдал энэ үйл явцал буруу байвал үр дагавар муу гарах нь ойлгомжтой байх. Яагаад өнөөдөр энэ олон менежерүүд ч байт юм уу захирлууд ч байт юм уу улс төрийн төвшөө болсон олон хүмүүс асуудал байна вэ гэхээр үйл явцсан буруу. Би бизнес ч одоо 10 жил төөргөө модж штт муу хөт байгагүй юм гэж бодчих гэлж штт одоо өөрийгөө дөвлөж яа тэр ээж бол ингэдэг гэсэн баг. Ээж аа бол байхгүй тэр нөгөө цэргийн үн шалгуул болж. Тэгээ болдгоо аль нь болдоо миний хүү хэд авсан? 3 4 гээл. Чиний старчгүй сэрлө онц авчихгүй аашиж. Нэг айгу гимшимл хос тээ. 3 4 дугаар ангид. 5 6 дугаар ангид ороод өөрөө үзлүүдэл төвшөд арай жоохон бэйд байгаа гэхлэнгүүт. 3 4 авмааргүй санагддаг ус. Хизм бол онц хийг бол муугаа. Тэр чинь 1 2 3 4 5 биш 2 3 4 5 дүгэн ус тээ. Болдоотер гэдэг нэр дуудсан шууд 2 өргөө гоцол доош харж 2. 2 авъя л гэж би олдгий. Унсан ч байсан, уншиж дутуу байсан, хийгүүсэн, хийж гүйцч амжиггүй болсон. Шууд 2 өрөө гоцолчих. Яг муу сурт. Тэ. Айсардангд тоолоо сайн сурсан. Сайн сурсан. Тэгэхээр эн чинь нөгөө
ухамсар биш. Би таны бол чиглэх гэдэг л дээ. Яг тэр түрүүн таны ярианд тэр Монголын сургуулийн оюутнууд одоо бол боловсралтаа дээрээс нь ухамсартай. Ёс зүйтэй гэж хэлсэн тийм байх төлөх ёстой гэв. Танад яг ёсгүй хичээл нь хаана орж байгаа вэ? Ухамсарын тухай ойлголт нь хаана байгаа вэ? Ерөнхийдөө бүх хичээлд ер нь танаах чинь бол яг тэр танад асууж байгаа шүүжлээ. Нөгөө улсын одоо Монголын сургууль хамгийн том. А одоо сургуулийн нэгэн салбар гэдэг нь Монголын сургууль бол нөгөө бензөө босдог гэж болчих гээд чинь ерөнхийдөө бол баг. Асуулт тусцсан тийм. Ерөнхийдөө бид нар сургуулийн хөтөлбөрөө боловсруулахтай одоо хүүхдэд ийм мэдлэг, ийм ур чадвар, ийм дадлыг олгоно гэд тэрийгэ 4 жилдээ хуваагаад системтэйгээр ингэж олгоно гэд гаргацдгийг. Ихэнх яг дээд боловсролтой иргэн хүнд байх ёстой тэр мэдлэг, ур чадвар, дадлыг ерөнхий сурч хичээлээр олгоно гэд эхний жилд нь. Тэгээд тэнд бол олон чиглэлийн хичээлүүд байгаа л та. Одоо жишээлбэл байгалийн шинжилх ухаан, нийгмийн шинжилх ухаан, хүмүүнлэгийн шинжилх ухааны хичээлүүд байна. Дээрээс нь одоо эрүүл мэндийн боловсрал, англи хэл судалгааны арга зүй, тоон шинжилгээний арга зүй. За тэгээд харилцааны ур чадвар гэд 8 чиглэлийн хичээлүүдээс сонгуулдгийн. Тэгээд бид нар ерөнхийдөө яг энэ хичээлийнхаа агуулгаар давхар өгөхийг хүсэж байгаа тэр мэдлэг ур чадвар ёс зүй. Үндсэндээ хичээл явуулж байгаа ухамсар ёс зүйн тухай агуулга явуулж байгаа гэсэн үг. Тийм. Програм дотор. Тустай болчих ёо. Өгч өгөөд дасгал тийм зүйлээрээ өгдөг. Дээрээс нь бид нар бас ёс зүйн дүрмтэй тэнд бол оюуны өмчийг хулгайлж болохгүй гэсэн бүх заалтууд байгаа. Тэгээ одоо эргэжл бид нар одоо плажиризмыг илрүүлдэг тийм програм худалдаж авахар төлөвлөж байгаа. Тэр нь бол бас яг гадаадаас авчихаар монгол хэл дээр маш их диплом одоо ажлууд хийгддэг. Тэгэхээр энэ ажлуудыг бас монгол хэл дээр нэлрүүлдэг тийм програм ч гэсэн монгол захиалж хийхээр төлөвлөж байгаа. Хуулж, диплом ажлууд хуулж магадгүй. Тийм. Гэдэг үнсэл тийм. Тийм. Тэгээ ерөнхийдөө бүх их сургуулиуд нэгдээд дундаа нэг тийм самтай болчих юм бол бүх тэнд бакалавр, магистр, доктор төгссөн хүмүүс материалаа оруулчих нь. Тэгээд дахиад шинээр хин нэг хүн диплом хамгаалах гэдэг өхөр тэрийг оруулаад хин нэгнээс суулсан байноуг хайждаг юм систем байдаг байхгүй. Тэгэхээр энэ бол ганцхан их сургууль биш, бүх их сургуулиуд яамтайгаа хамтраад хийх юм бол маш их үр дүнтэй болно. Аль болохоор мэдээж хуулуулахгүй, зөв өөрөө ойлгож уншаад мэдээд ингээд их сургуулийн диплом аваасай л гэдгийн төлөө бид нар зорьж байгаа. Таны энэ үйлдэлүүч нь таны гаргасан энэ олон номууд юу зөв ухамсарыг өөрчлөхийн тухай номууд юм уу гэж хараад байна л да. Яг тэр үр бүтээлтэй хүмүүсийн 7 дадал тийм үү. Энэ дадал гэдэг чинь өөрөө яг ухамсарт суулгах хэмжээний ажлууд шүү дээ. Ханх ажлууд тийм үү. За өндөр үтээмжтэй оюутны 7 дадал, олон сургалтын хүүхдүүдийн 7 дадал тий. За өсвөр насны дээд чимүрдэх 7 дадал гэдэг нь одоо энэ чинь яг л цэвэр нөө дадалтаа суулгах буюу ухамсарт үйлдэлүүд нөлөөлөх гээд байна да. Хоёр юм байна. Тэгэхээр одоо манайхны нэг мэдээж нөгөө Бабр ахын маань хийсэн үг гэдэг штеп. Одоо манай энэ үеийнхэн дуусчээч одоо Монгол улс цэвэршнэ, мундаг болно гэдэг асуудал ярьдаг тийм үү? Гэтэл хоёр төвшин байгаа юм. Хоёр шат байгаа юм. Нэгдүгээр шат бол нэгэнт өнөөдөр ухамсартай насанд хүрсэн бусдад үлгэрлэх боломжтой хүмүүсийн үүргэрэл дуусаагүй. Тэдний үүргэрэл бол таны бидний яриад байгаа ухамсарыг суулгах асуудал байхгүй юу? Тэр ухамсар гэдэг бол тухайн хүнийг механикар шийдвэр гаргахад нөлөөлж байгаа асуудал байхгүй юу? Хоёрдугаар шат бол дадал байхгүй юу? Тэгэхээр хэсэг хугацаанд хин нэг хүн ухамсартайгаар шийдвэрүүдээ гаргаа явж ийлээ шүү дээ. Нэг шийдвэрийг одоо 10 удаа гаргалаа, 20 удаа. Түрүүн та нөгөө Японы жишээг аваа ярьлаа шүү дээ. Солонгос шийдчих ч юм уу. Чинь Япон хүн тамхи татсан ишээ яаж юм? 10 удаа тэр хүн тамхи татсан ишээ яг хогийн саунд хийгээд сурчвал 11 удаа яах вэ? Дадал болсон. 10 удаа тэр хүн би бүр хараа. Яамны сайд хүн 10 метрийн цаана цагаан зураас байхад зам хөндлөн гараа явж байл яг яамны сайд хүн боловсрлын сайд хүн хэрэв боловсрлын сайд хүн 10-1 минут алхаад цагаан зураасаар гарахгүй байхад бусад хүмүүс яах вэ? Монголын ард түмэн цагаан зураасаар гарахгүй хэрэгтэй байгаа байхгүй юу? Энэ үгээр тэгэхээр ухамсарт зүйл гэдэг нь эхлээд үлгэрлээс хамаарч үлгэрлээс. Хоёрдугаар шатнд бол нөгөө үлгэрлэлийг авсан байгаа цэцэрлэгийн хүүхдч бай, 10 жилийн хүүхдч бай, эцэг их хавд хүүхдүүд нь байвд бол нэгэнт харсан зүйлээ дадлуулга авчна гэсэн. Тэгэхээр манай энэ ном бол хоёр шаттай.
нэгдүгээр нь манай их ном бол ирэх дөх багш нар тэгц зүгэлж байгаа. Их сургуулийн багш нар, 10 жилийн багш нар, цэцэрлэгийн багш нар, аав ээжүүд манад одоо амжилттай гэр бүлийн долоон дадал гээд аав ээжүүд зориулсан бас ном байгаа. Тэгэнгүүт эхлээд ухамсарт үйл ажиллагааг өрнүүлэх үйл явц гэж байгаа юм л да. Тэрний эхлээ бид нар зааж байгаа. А хоёр дагаад нь бол мэдээж хүүхдүүд өөрсдөө анги ангиараа тохирсон ч юм уу, нас насандаа тохирсон номнууд бол байгаа. Тэр бүхэн нь болохоор асуулт хариулт үйл ажиллагаатай дадал болтол нь ухамсартаагаар үлдэнэ гэсэн үг. Тэгэхээр байнгын хин нэг хүн ухамсартаагаар шийдвэр гаргаа явна гэдэг бол стресстэй шүү дээ. Одоо чинь би өнөөдөр найзууд намайг урьлаа, шовуудахгүй үе гэдэг чинь амар ухамсартай үйлдэл шүү дээ. А гэтэл би одоо юу гэдэг чинь 10 удаа би татгалзах хариу өгсөн байхад би дараа 11 дэх удаа би хизээч бодохгүйгээр шийдвэр гарах байхгүй. Үгүй бол үгүй, заавал заа гэдэг чинь. Тэгэхээр манад бол олонх тохиолдолд ягаад бидний стресс, ягаад энэ хорт хавдар яадаг чи олон зүйл байна вэ гэхэлэр бид нэр үргэлж ухамсарт шийдвэрийг гарах гэдэг байгаа байхгүй юу? Дадал ерөөсөө болоогүй гэсэн. Тэгэхээр бидний энэ дадлын номны санаа маань бол нэгэнт зүв байж болох шийдвэрийг дадал нэгэнт болгоцсны дараа бол бид нэр арай өндөр түвшинд ухамсарт шийдвэрийг гаргадаг байя гэж хүсэж гээд байгаа. А тэрний нэг жишээ нь бол жишээ нь сонгуул байхгүй юу? Өнөөдөр бидний нийгэм, улс төрч бай, эдийн засагч бай бүх зүйл бол сонгуулаар харагддаг. Жишээ нь Америкийн нэгдсэн улсын сая өнгөрсөн оны сонгуул бол Америкийн нэгдсэн улсын ард түмний ухамсар хаана байна вэ гэдэг баталж өгч байгаа байхгүй юу? Тэгэхээр бидний энэ дадлын үр дүн бол 10 жил юм уу 20 жилийн дараа гарахад тэр үед бид нэр зөв ерөнхий сайд зөв ерөнхийлөгчөө сонгодог ухамсартай болох уу гэдгийг эхлэх гэсэн утгатай байна. Тэгэхээр ухамсар дадал хоёр ээлжлээд байдаг гэсэн үг. Доор төвшний ухамсар явж байгаа дадал болчлоо. Дахиад дээд төвшний ухамсар ингэ юм байна. Одоо ухамсартай иргэдэг бий болохыг бол яах вэ? Цэцэрлэгт нь дунд сургуульт нь хийх юм уу те? А гэтэл дээр би нэг хүн ярьж байгааг сонссон л да. Цэцэрлэгт нь ингээд ухамсарын насны одоо төмөр хүмүүс төлөвшүүлээд цэцэрлэгийн хүүхдүүдийг ингээд яг Япон хүмүүс шиг те хизээж тэгдэггүй ингээдгүй тэрийг ойлгодог болгоод ингээд өгнө гэж ярьж ирсэн л да. Тэгээд дунд сургуульд ирэхээр ингээдтэй. Тэгээд одоо оюутан болохт нь те ингээд оюутан хүн бол Япон орныхоо өмнө хүлээсэн үүрэг хариуцлага нь улс орныхоо өмнө хүлээсэн үүрэг хариуцлага. Дээрээс нь Япон хүн гэдэг үндс сугсааныхоо өмнө хүлээсэн үүрэг хариуцлага, хэл соёлынхоо өмнө хүлээсэн үүрэг хариуцлага гэж ойлголт гэж ярьж ирсэн л. А гэтэл манад бол яах юм бэ? Цэцэрлэг 55,000 хүн цэцэрлэггүй үйлчж шүү дээ. Тэд бид эрдэр ямар ухамсар суулгах вэ? Ингээд гэр оролгын мөхөр даавн сухтаа ээж нарх уужрээд хүүхдээ зодод хоорондоо зодолтоод ингээд аюу хэцүү байдалтай байж. Эндээс дамжиж явсараад ирсэн хүүхэд одоо ямар ч өсөн хүүгээ босролтой охины босролтой болох ёстой гэдэг ингээд өд. Хөдөө нэг ч эмхтэн хүн байхгүй нь л. Танаа эмхтэж үчи айдсан гэсэн чинь. Хөдөөний айлууч нь охиноо бол ямар ч өсөн хүн зодол дарлуулахгүй дутхатуулаад нэг босролтой болох чи. Ямар ч хамаагүй ой юуны хамаагүй нэг сургууль явуулчи. Тэ? Хүүд нар яг энд мал салаа хариу. Одоо энэ сумын нөөр гэдэг дэлгүүрийн хүүд нар 10 20-оор залуучууд ингэсэн эмгэгтэй хүн болох ганц л оцсож байгаа. Зарим сумууд тарагч юм. Магадгүй нийт Монголын хэмжээнд хэлээгүй. Одоо сүлдээ үг гэлээр бүгдэнд оромжтсон шиг болчих гээд ингэ харсан газраа ярьж байгаа уучлаарай. Тийм байдалтай байна. Тэгэхээр ухамсыг одоо энэ одоо байгаа ухамсыг яаж дэмжлүүлэх вэ гэдэг асуудал. Суралтай албан дарга хүмүүс болов. Яг өөрөөсөө л эхлэх нь шүү дээ. Одоо та өөрөөсөө, би өөрөөсөө, тий, сайнаа өөрөөсөө. Өөртөө бид нэр ухамсартай байна. Тэгээ үлгэр дуурайл үзүүлнэ. Тэгжээч хүмүүс шаардлага тавина. Ингээч тэгээч тий. Тэгж л эхлэн нэг жишээ санаанд орж ийн л та. Би саяхан нэг Panasonic корпорац гэж байдаг шүү дээ Японы алдартай. Тэрийг үүсгэн байгуулсан Мацушита Коносуке гэж хүн байдгийг одоо үед болсон 102 настай та үед болсон баха. Тэр хүний номыг орчуулсан юм. Бизнесийн амжилт хүнээс гээд нэг ном. Тэр хүн бол 8 нас хүртлэе боловсрол эзэмшсэн. Гэтэж чад яг юу вэ? Айлгомжтой тийм ээ. Тэгээд бизнесмен айлын гэрт төрсэн боловч аав нь дампуурад тэгээд олон хүүхэдтэй айлын том хүү. Учираас 8 настайдаа Осака хот руу тосгоноос очиж ажил хийгээд одоо нэг дугуй засварын газар туслахаар ажилд орсон баг. Тэгээд тэрнээс юуроос амьдралын гараа нэхэлсэн. Мэдээж тэр хүүхдэд 8 настай хүүхдэд айлд бараг л зарц хийсэн гэсэн үг шүү дээ. Одоо нэг ашингээ кино байдаг шүү дээ. Яг тэр шиг л байсан гэсэн үг тэр дээр үед. Тэгээд тэр хүн ажилласаар ажилласаар өөрийгөө боловсруулж хүмүүлжүүлсээр Panasonic гэдэг корпорацыг үүсгэн байгуулад өөрөө менежментийн философоор одоо маш алдартай болоод институт байгуулад
менежментийн манлайллын. Тэрэнд нь одоо зарим нэг Харвардын манлайллын чиглэлээр судалгаа хийдэг профессорууд хүртэл очиж суралцж исэн тийм мундаг хүн болсон байхгүй. Тэр хоорондоо тэр хүн бол их сургуульд сураагүй, 10 жилийн гүцээгээгүй. Маш их эрүүл мэндийн хэцүү тийм хүн байсан байна. Тэгээд тэр хүний бичснээр бол ингэж байгаа юм. Кампайн гэдэг бол нийгмийн байгууллага. Бид нар нийгмийн байгууллага. Хэрвээ аль нэг дүүрэгт хүн 8 нэрийн барааны дэлгүүр байгуулъя гэвэл тэр ойр ойрханд амьдарч байгаа хүмүүст илүү сайхан барааг ойртуулж өгөх хүнд төлөв байгуулах хэрэгтэй. Тэрнээс ашгаа нэгдүгээрт бодох хэрэггүй гэж үзэж байгаа юм. За тэгээ өөрийнхөө компанид ажиллаж исэн тэр олон 100 мянган хүнийг бол байнга эхлээд хүмүүжүүлэх хэрэгтэй. Хүмүүжүүлснийхаа дараа бүтээгдэхүүнээ үйлдвэрлүүлэх хэрэгтэй. Хүн хэрвээ манай компаниас танах юу үйлдвэрлэдэг гэж асуухаар би манай хүн үйлдвэрлэдэг. Тэрнийхээ хайжуугаар нэг жижиг сайжиг цахилгаан бараа үйлдвэрлэдэг гэж би хэлдэг. Тэгэхээр тэр хүмүүсийг хүмүүжүүлэхийн тулд тэр Мацушита Коносуке гэж хүн өөрөө манлайлаад мэдээж өөрөөсөө эхэлсэн байх гэж би бодож байна. Тийм мундаг төвшөнд төрсэн юм чинь. Дараа нь тэрийгэ хүмүүс сургаад, шаардлага тавиад тэр том корпорацыг одоо байжуулаад ухамсартай болгосон. Тэгээд өнөөдөр амжилтын бид нар өнөөдөр гэрийнхээ галтгооны хэрэгцээг хараад мэдэн штэ тий. Тэгэхээр эхлээд өөрөөсөө эхлэх хэрэгтэй байх. Дараа нь манлайлаад бусдыг урайлан дуудаад одоо энэ манай сайн ашиг ном бичээд ч юм уу тань шиг өөрөөсөө эхлэх хэрэгтэй байх штэ тий. Өөрөөсөө хийж чадах юмнасаа л эхлэх хэрэгтэй гэж бодож байна. Сайн. Тэгэхээр эдгээр манай номнуудын эцэг ном болох өндөр бүтээмжтэй хүний 7 дадал, бид нар бол өр бүтээлтэй хүмүүсийн 7 дадал гэсэн байгаа. Америк нэгдсэн улсын хамгийн нөлөө бүхий 25 хүний нэг болж исэн. Билл Клинтонтой Америк ерөнхийлөгчдөө зэрэгцэжсэн хүн гэсэн үг. Тэгээд хэлэхдээ бол ингэж байгаа юм. Та дэлхийн ертөнцийн хувьд өчүү хүн байж магадгүй. Гэхдээ хин нэг хүний хувьд, хин нэг хүний хувьд та ертөнцч байж магадгүй гэж. Тэгэхээр би магадгүй өөрийнхөө шавнарт дэлхийн ертөнцийн зарим нэг шавд, зарим бүгдэнд нь биш л дээ. Зарим нэг шавд дэлхийн ертөнцийн байж магадгүй. Би магадгүй одоо миний хүү 6 настай, 6 настай хүүдээ дэлхийн ертөнцийн байж магадгүй. Тэгэхээр олон тохиолдолд бид нар өөрсдөө голдог. Би хинч биш, би юуч биш. Би бол зүгээр Монголын 3 сая хүний нэг. Би магадгүй Монголын дэлхийн 7 тэрбум хүний нэг. Би бол энэ дэлхий дээр байсан ч яалаа, яасан ч яалаа гэдэг ч юм. Ерөөсөө тийм биш. Ерөөсөө тийм биш. Тэгээ бидний монголчууд бидэнд байгаа хамгийн том дутагдал бол ерөөсө тэр байж байгаа. Бид өөрсдөө госноосоо болоод альва нэг асуудлыг шийдлэх дандаа өөр хүмүүсээс хайдаг. Жишээ нь ундран багш, Монгол улсын их сургуулийн багш хүн юм чинь энэ хүн шийдэл байгаа. Эсвэл нэвтрүүлгийн хөтлөгч болтгоо гэдэг хүнд байгаа гэдэг чинь эсвэл одоо хин нэг хүн за ном орчуулдаг, ном бичдэг, сайн баяр гэдэг хүн шийдэл байгаа гэдэг чинь ерөөсө тийм биш. Шийдэл хүн болгоны өөрсдийнх нь гарт үүдэг. Яагаад гэхээр хин нэг хүний одоо туулж өнгөрүүлсэн амьдралын туршлагаа эргэн тойронд байгаа харилцаа холбоо хин өөр хинч бүтээхгүй ганцхан тэр хөө өөрөө бүтээсэн байхгүй. Тэгэхээр дахиад давхцчих ээ л да. Одоо өндөрн багш Петрийн хувьд бол одоо энэ өндөр бүтээмжтэй өсвөр үеийнхний 7 дадал гэдэг нэм байж шээ. Тэр энэ номд бид хоёр хайртай. Тэг Коносуке Мацушита гэдэг энэ хүн бас миний одоо бизнесмен бас би улс төрч хүн гэж хэлнэ. Энэ хүн бүр агуу улс төрч хүн. Зөвхөн бизнесмен байгаагүй. Одоо жишээ нь Трамп гарлаа шээ. Дональд Трамп бол Америкийн нэгдсэн улсын эрхлэгч болж байна. Бизнесмен хүн байсан байхгүй. А хэрвээ Мацушита гэдэг энэ хүн магадгүй Трамптай адилхан хүн байсан бол аль хэдийн Японы ерөнхийлөгч бол ерхий сайд болох ёстой байсан хүн байхгүй юу? Гэтэл Трамптай адилхан шийдвэр гаргаагүй. Тэр хүн арай ухамсартай шийдвэр гаргасан буюу би Японы ерөнхий сайд байснараа өнөөдрийг энэ хийж чадах зүйлийг хийж чадахгүйгээд өөр шийдвэр гаргасан. Тэрний үгээр ерөнхий сайдуудыг ургуулдаг, ерөнхий сайдрыг бий болгодог улс төрийн дугуйлан бий болгосон. Энэ Мацушита гэдэг хүн. Тэгэхээр Panasonic гэх компани тухайн үед бол өнөөдөр Microsoft гэсэн үг байхгүй. Дэлхийн номер 1 компани байсан 1980 онд. Тэгээд өөрийнхөө өв хөрөнгийн бараг 50%-ийг нь 50% endowment fund гэж ярьдаг нөгөө одоо зарцуулагддаггүй сан маягаар ерөөсөө Японы улсын ирээдүйн маллалагч нарыг бэлддэг байгууллага болгоё гэд одоо манахаар бол одоо удирдлагын актив шиг ийм байгууллага. Гэхдээ хувийн тэгээд ямарч төлбөр авдаггүй. Дандаа Японы харц гард одоо харц гаралтайч үү гэмүү. Яг өөрийнхөө бор зүрхээрээ явж байгаа 25-35 насны залуучуудыг хөгжүүлдэг. Жилдээ маш цөөхөн. Тэгээд яг өөрийнх нь төгсгсөн хүмүүс өнөөдөр Японы улс төрийг удирдах гэж байгаа. Аа. Ерөөсөө ингээл сумаасаа ахуулаад ерөөсөө бүх хэмжээнд. А энд нэг төгсгсөн нь бол ерөнхий сайд байсан. Одоо парламентын бараг 30-40% нь байдаг ч юм уу. Тийм л дээ. Тэгээд ерөнхийдөө одоо би энэ Америкийн сургуулийг төгсчөөд ерөнхийдөө тэр сургуульд бас би сурах
сорин сонирхол бол байгаа. Тэгэхээр би одоо яг л ундран машиг л одоо дагаад байгаа юм шиг л болж байна л да. Тийм. Гэтэ надад бол гоё юм аа. Би ингээд булсрал дараад тойрог ингээ харангуут би хажууд нь бүр өчг үзэгдэт байл л да бүр. Нөгөө дэлхийн ертөнцгөө харангуут чиг гэдэг нь тэр доор нэг юм байдаг шүү дээ. Боломжийн хэрээр чадлах хэрээр ч гэдэг юм уу? Уншсан тийм амьдралын бүх туршид би уншлаа. Хамгийн дэлхийн хамгийн шилдэг илтгэлүүдгээд ном хоёр чудаа уншчихлаа л да. Нэг нь Ганбаатарын гарс шүү бас нэг нь гарсан мэл. Тэгээ тэрний дараа дэлхийн хавруц өвөрмц илтгэлүүдгээд харж ирсэн. Тэн дээр гурван хүүхдээ илтгэлсэн чинь тайзан дээр гарч ирээд тэрнээ арааж ирээд толгоцод гэж яагаад урдаа цаас юм дээр хүмүүс айгүй мундаг илтгэл тавьчихсан. Knowledge, knowledge, knowledge шилчил болсон. Өвөрмц илтгэл. Гурван хүүхдээ. Тэг энэ бол бас түүхэн тэмдэглэгийн хадгалагдсан үлдсэн байх юм лээ. Тийм учраас энэ асуудлыг асуултыг асуулаа шүү. Мэдлэг бол маш чухал. Мэдлэггүйгээсээ бид нар бүх юм өнөр алддаг. Монгол хүмүүс мэдлэггүйгээс болоод шилэл мэддгүйгээ мэдтгүү гэдэг чинь энэ өөрөө мэдлэгтэй маш чухал. Хамт өнөөдөр манай төр зөвхөн байгаа усууд ч гэсэн энэ яа бүх ухаан төрс хамгийн дээд ухаан баялаг бүтээх ухаан гэдэг тийм үү. Гэсэн мэтлээс нэг хүн чинь баялаг бүтээсэн байхаар бид тэр хүнийг аягүй мөнгөтэй хөнгөтэй унсан машин, идсэн хоол, дансан тах одоо мөнгөч гэдэг юм уу. Ингээд харахаар аягүй одоо мундах хүн юм уу санагдаад. Гэхдээ энэ яанда энэ нэг амт гимээр амт зөндөө олон юм шиг заасан. Тэгэхээр бид нар бол өнөөдөр идж байгаа амьдарч байгаа орчин унж байгаа унаа бол ахад хөгжөд байгаа байхгүй. Жишээ нь 1990-ийн донд бол би чинь өвөгийнхөө зээл 130 машинд ч юм уу суугаад сэтгэл хангалуун байдаг байлаа. Ахихаа Нива машинд суугаад би сэтгэл хангалуун байсан. 2000 он гараад бид нар чинь зүгээр одоо юу гэдэг чинь тухайн цаг үеийнхээ акцент ч үед юм уу те Samsung-ийн машинуудаас сэтгэл хангалуун байсан шүү. За одоо бол бид нар одоо Prius 20-мор гэл ингээд за унж байгаа машин за амьдарч байгаа орчин гонгууд одоо юу гэдэг чинь за гэр хороолоос орон сууцнд орлоо орон сууцнаас хаус боллоо хаусаас одоо пент хаус болдог ч юм уу өсөд байх тийм үү за идэж овж байгаа хоол 90 онд бид нар талах маслаа иддэг байсан за 2000 он гараад бид нар чинь одоо юу гэдэг чинь ногоогоо хэргэлдэг болчихлоо одоо бол бид нар яг хөө жимс хэргэлдэг болоод явж байна шүү дээ за одоо шивэдэс ирсэн жимс гэдэг юм уу орсоос ирсэн жимс гэдэг юм уу үүнтэй адилхан бид нар мэдлэг боловсролд төвшин алхах хэрэгтэй баг 90 онд бид нар боловсролтой анхаарахын тулд яадаг байсан зүгээр сургууль татдаг байсан за 2000 онд бид нар багш авдаг байсан тийм ээ цагийн багш авдаг байсан ч 2000 одоо юу гэдэг чинь 10 он гарлаа хувийн сургууль төгтөд өгдөг ч юм тэгвэл дахиад цаашаага ямар төвш аяхс тээ ном уншдаг болох гадаадын сургууль сурах онлайнаар сурдаг болох гар утас байж гин миний бүр үнэхээр харамсдаг нэг зүйл бид нар өдөр болгон чинь 2 цагийг Facebook болон social media дүрж гин өдөр болгон 2 цаг за би ингэ судалгаа хийгээд ингэ иргэн дөрнийг харахлаа дахиад 2 цаг телевиз телевизэр нь томроод идэг Facebook-ын хэрэглээ нэмэгдээд идэг тэгсэн мөртлөө нөгөө мэдлэг боловсрал гаргадаг цаг нь байхгүй болоод идэг гэтэл 21-р зуун Монгол улсаас Монголын иргэн хүн болгоноос юу шаардаж байгаа асар хэм шаардаж байгаа байхгүй тэгээд ганцхан зүйлийг хэлээд дуусгаад Норвег гэдэг улс үүж бид нар бол мэдээгээр хэзээ ч Норвегийн талаар сонсдоггүй шүү Америкийн нэг цус инглээд иглээ эсвэл одоо ойрхон дорнд инглээд иглээ Палестин Израиль гэдэг эрдэн мөртлөө хэзээ ч Норвегийн тухай ярихгүй ямар ч телевиз гэтэл Норвег улс Дэлхийн батлан хамгаалахын хөрөнгө оруулалтаа ихний 5 дорч 900 тэрбум долларын одоо үндэсний хөрөнгөлийн баялагтай 5 сая хүн амтай. Яасан? Тэд 20-р зуунд ухамсар шийдвэрүүдээ гаргасан баг. 21-р зуунд Монгол улс Норвег шиг болохын төлөө л явах хэрэгтэй болохоос тэгтээ өөр жишээ болох орон байж болно. А өөрөөр бол Монгол улсаас Орос хятадтай энэ зэрэгцэж үлдэх боломж байхгүй. Одоо Монгол хүний ухамсарт юу өгөх ёстой? Түрүүн таны яриан хариултан дотоос гарч ирсэн жижиг ухамсар том ухамсар гэхэд би ухамсарыг бас том жижиг хуваат юм байна гэж бодсон баг. Тэг. Магадгүй би бас жижиг ухамсартай хүн юм бол тэг. Магадгүй та бүхэн бас том ухамсартай хүн байж болох тэг. Тэгэхээр энэ том жижиг ухамсарын чинь алийг юм уу ямарын монгол хүний мэдлэгт өгөх гэж байгаа юм. За сайн байрыг өгөх гэдэг ухамсар бол ингээд бид харагчин л тэг нэг юм тэг. Дадал хэлбэрээр дадлаа сайжруулах юм бол дадлаа маш сайн үүсгэж чадах юм бол ухамсараа үүсгэе, ухамсартайгаа холбоотойгоор дадлаа үүсгэе гэдэг системтэй л байна л гэж хийж байгаа. Чи бүгд буруу ярьж байна дүүслээ. Тэгэхээр одоо Монгол хүний ухамсарыг дэвшүүлэх ухамсарт нь бид нар юу хийх ёстой вэ?
Ямар хүнийг ухамсартай хүн хэрэг. Би бол нөгөө эсрэг гэдэг тохиолдолд ээжтэй бол асар ухамсаргүй хүн басан. Ухамсаргүй айж очоод хэд гэртээ болдгоо гадаа годомжинд битээ эсрэгтэй. Хэвээр гадаа эсрэгэд гээврээд юмнийст нь ухамсаргүй юм яа гэдэг. Би сая 9 сард 10 сард нэг Канадад төрийн бас байгууллагын олон улсын хуралд сууж агаад нэг Канад өвгөн эмгэн хоёртай өдрийн хаалтан дээр танилцсан. Тэгээ тэр өвгөн хятад хүмүүстэй хамтарч компанид ажилладаг юм байна л да Канадад. Тэгэд тэр өвгөн хэлсэн хятад хүмүүс үгүй муулж байгаа юм шиг хэрэгтэй учраас би ингээм хамтраад ажилладаг юм аа. Гэхдээ бид хятад хүн болон одоо бидний хоор нэг л ялгаа байх шиг байна. Миний ажигласнаар тэр ялгаа нь юу вэ гэхээр асуудал одоо хандах хандлага нь гэж тэр өвгөн хэлсэн. Юу вэ гэхээр мэдээж ингээ бизнес чинь ингээд алдаа оноо гарна шүү дээ. Тэгээ алдаа гарангууд хятад хүний хамгийн түрүүлж асуудаг асуулт нь хэн хийсэн бэ гэдэг асуулт юм. Тэгээ хэн хийсэн гэдгийг илрүүлэхийн тулд одоо хідэн цагаар чамаагүй маргалдаж хэрэлддэг юм. Аа тэр хүн болохоор яахыг хүсэж байна вэ гэхээр за ийм алдаа гарсан бэ яаж засах вэ? Юу хийвэл энэ алдаа засагдах вэ гэдэг асуулт тэр хүнд илүү чухал байна л да. Тэрийг ярих гэхээр өөдөөс нь хэн хийсэн бэ гэдэг юм. Тэгээ хэн хийснийг илрүүлсэн ч бай, илрүүлээгүй ч бай. Алдаа засагдахгүй шүү дээ. Гол нь алдаа засах гэдгээ төрүүлж ухамсарлаад тэгээд тэрийг л хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ бас нэг тийм соёлын асуудал байж магадгүй. Одоо жишээлбэл битгий эсхэргээд яагаад эсхэрч болохгүй юм гэдэг асуулт шүү дээ. Тэр чи юунд буу? Юунд муугаар нөлөөлөх юм бэ гэд. Тэгэхээр юмний учир шалтгааныг гэхдээ мэдээж одоо нөгөө жоохон шинжлэх ухааны үндсэлтэйгээр тайлбарлаад явбал тэгээд ямарваа нэг алдаа гарвал хин хийсэндээ илүү биш одоо яаж засах вэ гэдэгтээ илүү хүүхдүүдийг багаас нь хүмүүжүүлэл илүү зүгээр юм болов уу гэж бодож байна. Одоо бусдын шүүмжлэхээ хүлээё. Тэг чи хог хайлаа чи тэглэе гэж хажуудлага хүнийг хараа зүхэх хүлээё. Тэгээ өөрөө мэдээж хог хаяхгүй тэг яагаад таны хийж байгаа бол одоо шин түрүү бид нар Японы тухай ярьцгаав одоо тэгээд Японоор яриад байгаа хэвчээ. Японд бол би хогийн савнаас гадуур хог хайчвал намайг хин чи над хогоо аваад хогийн сав руу хийе ухамсартай үе загнахгүй. Дараагийн ирсэн ихний Япон хүн нөгөө миний газар хайсан хогийг аваад сав руу нээдэг. Тэр таны яриад байгаа санаа энд байна да. Алдааг нь хин ирсэн битий хаа. Зүгээр л ухамсартайгаар тэр шийдвэрийг гараач ил гэдэг тий. Шил гудамжинд би тамхит очиж тамхиныг ашиг шийдчихэр хажуугаар өнгөрч ирсэн цагдаа Керманаас ийм сундаг үсэс аваарч ирээд миний ишиг аваад нөгөөд нь түр хийчихэд тэгээд над руу над ёсолчоод цаашаа яваад гэж. Манад бол чамаг торгон муу новш тий. Тамхит татуу газар хайлаа. Тэгээд торохгүй битий газар өөлөөдөөс гавлах гэж дараад олоолоо нэлж бороо годоо. Тэгэхээр энэ яаж ийнө гэхээр ийг бол лаг санаа ондоо гаргалгаа нэ. Тэгэхээр соёлын асуудал ярьж штэ. Тэг гарцаагүй соёл энэ бол. Тэгэхээр соёл юунаас эхэлж байгааг хэлнээс эхэлж байгаа. Бидний үг хэллэгээс. Тэгэхээр өнөөдөр бид нар яагаад ийм соёлтой болчихвээр яг түрүүний таны ярьж байгаа үг хэллэгний асуудал гэхгүй. Аав ээж биднийд яаж сургасан, багш бидэнд яаж сургасан. Олон тохиолдолд өнөөдөр Монголын соёл юу болчихно гэхээр үр дүнг хяндаг соёл болчиход байгаа. Үр дүнг. Шинийгэлх шүүмжлэгчд хянагчд байна. Үр дүнг. Одоо чи юм. За сонгуул ийм болсон байх хэвээр гэдэг юм уу? Эсвэл одоо юу гэдэг чинь бидний ажил ингэж дууссан байх хэвээр гэдэг юм уу? Эсвэл хин нэг хүн хүүхдээсээ чинь дүн шаардаж шээ тийм үү? За чи ийм онц сурах хэвээр, ийм дүнтэй байх хэвээр. А хэрвээ ийм дүн авах юм бол би чамд ийм юм өгнө шүү гэдэг ингээд болцол тавьдаг юм уу? Үр дүн хянах гэж оролддог. А гэтэл бид нар юунд ач холбогдол өгөх хэвээр вэ? Бидний цаг, энерги, оюун ухаан юунд ухамсар юрж хэрэглэхсээр үйл явцруулж чиглэх хэвээр. Үр дүн биш. Жишээ нь а тариачин хүнд үйл явц чухал болохоос ш үр дүн хязгаар чухал биш. Тариачин хүн бүтэн жилийн туршид хөдөлмөрлөд тэ хавржингаа үрээ цацаад бордоогоо цацаад зунжингаа хөдөлмөрлөд намар болсон чинь яг маргааш урах завхын өмнө хэрвээ байгалийн гамшиг болоод үер болдог ч юм уу тэ ян зүрийн одоо хүүтэрдэг ч юм уу цас ордог ч юм уу тэр бүх урагц байхгүй болоход хязгаарч тариачин хүн амаа барьдаггүй л хэрэг. Тариачин хүн бол за энэ бол миний энэ жилийн гарц байла эрхчил яах вэ гэж бодно тэ. Тариачин хүн хязгаарч байгалыг буруутгадаггүй. Малчин хүн адилхан шүү дээ. Одоо гамшиг уцууд боллаа гэж бодоход байгалыг буруутгадаггүй. Тэм учраас тэр хүн малчин хэвээрээ явдаг. Тэгтээ тэр хүн мянгат малчин болж юм. Тариачин хүн өнөөдөр одоо
чин гацуутын Чинбат ах байж шээ те. Ингээд тариага тариалаад өнөөдөр Монголын бас том одоо тариаланч болоо явж байна. Өөрөө хөдөлмөрлөв. Бид нар бүх зүйл дээр адилхан, тариаланчтай адилхан, малчинтай адилхан үйл явцад анхаарал хандуулах хэрэгтэй болохш үр дүнд биш. Тэгэхээр бид нар хин нэг хүнээс альва нэг үр дүнг амжилттай хүсэж байгаа бол үйл явцад нь л бид нар туслах боломжтой. Тэгэхээр түнс бид нар үр дүнд нь бид нар одоо нцаалт хийх гэдэг юм уу шүүмжлээд ямарч нэмэр байхгүй гэсэн. А тэгэхээр энэ бол соёл. А бид нар яг энэ үйл явцад төрөн процесс гэж ярьсан тийм их сургуулийн процесс гэж. Үйл явцад л бид нар төвлөрдөг болчих юм бол бүх асуудал шийдэгдэнэ. Хумсарт үлддик сургуул цэцэрлэг цэцэрлэг сургуул их сургуулаас эхлэх нь зөв. Би төрөөс хүн болгоон дор дороос л эхлэх хэвээр. Мэдээж зэрэг эхэл яг сургуулж байгаа шүү дээ. Зэрэгч биш ерөөсөө ухамсарлж байгаа нь л ухамсартайгаар эхлэх хэвээр өөрөөсөө. Ээж авч гисэн чухал шүү дээ. Сургууль дээр цэцэрлэг дээр очиод багш нь ихшнээ сайхан ухамсартай ёс зүйтэй байгаад гэртээ ирээд аав ээж нь ёс зүгөө байвал тэр хүүхэд хүмүүжихгүй шүү дээ. Бүгд одоо гадаа байгаа цагтаа эмч нар тэр хүүхдийг эмчилж байгаа эмч нар зааж байгаа багш нь тийм ерөөсөө бүгд телевизээр үзүүлж байгаа юм бүгд нөлөөлнө. Таны жишээ нь болтко ток шоу биз шүү дээ. Таны болтко тий ток шоуыг үзэж байгаа ховд аймгийн дууд сумын зүгээр нэг сурахч үзээд өөрчлөгдөж болох байхгүй. Эсвэл Дорнод аймагт байгаа зүгээр нэг сумын эмч хүн. Эсвэл Өмнөгов аймагт байгаа зүгээр нэг багш хүн. Түүний тулд таны нэвтрүүлэг байгаа байхгүй. А түүний тулд бит хоёр оролцогч. Тэгэхээр ухамсар төвлөлт ажиллагаа хаана хамгийн эрчтэй өрнөх боломжтой вэ? Тэр газар өрнжил явах хэрэгтэй. Өнөөдөр тэрийг бид нар мэдхгүй байж болно. А тэрний үр дүн эргээд ном бож гарч байгаа байхгүй. Тэгэхээр бидэрт яагаад ийм их ном байна вэ гэхээр ухамсар төвлөлт ажиллагаа дэлхийн өнцөг болон бүрт ямар нэг хэлбэрээр гоё явж чаддаг учраас Өмнөд Африк гэдэг хүн, Нельсон Мандела гэдэг хүний ухамсар төвлөлт ажиллагаагаар тийм ундаг орон болж чадчихсан. Сингапур гэдэг орон зүгээр цэг байсан. Цэг байсан. Дэлхийн газрын дээр харагдахгүй шүү дээ. Тэгтэл тэр орон өнөөдөр ямар том орон бэ? 600 тэрбум долларын үүсгэн байгуулагдаад, тэ, тунхаг улсын тунхаглагдаад 50 жил болж байгаа орон маань өнөөдөр Монгол улсаас хэдэн 100 дахин илүү чадвартай тэнхэтэй байж чадж байна шүү дээ. Энэ бол хин нэг хүний ухамсарт үйл ажиллагаа байхгүй. Тийм учраас энэ бол ханаас ч эхэлж болно. Хинээс ч эхэлж болно. За тэгэхээр шудрагаар ток шоу нэвтрүүлгийг хүлээж авсан эрхэм хүндэд үзчид таа бүхэндээ баярлалаа. За өнөөдөр бид гурийн тойр цугаад ярьсан гол зорилго бол би бол ухамсартай мэдлэгтэй мундаг залуучуудад ярьсандаа баяртай байна. Ревкер ухамсар гэдэг бол эцсийн гаргалгаагаар хүн бүр өөрөөсөө эхлэж хин нэгнийг одоо шүүмжлэх биш. Хин нэгнийг шүүх биш. Эсвэл хин нэгнийг одоо ухамсаргүй үйл дээр нь гайх биш. Дор бүрнээсээ хөдөлгөө бүртээ гэрте байхдаа гадаа байхдаа бусдын нүднээс далд байхдаа ч үйлдэл ухамсартай болгочвол улс орны мань хөгжил бол маш хурдан өөрчлөгдөж чадах юм байна гэдэг юм гаргалгаанд хүрлээ. Би зөв ойлгож юу? Yes. Маш зөв ойлгосон. Баярлалаа. Тий. За тэгэхээр 8 настай балчраас 80 настай буурал хүртэл бүгд дор дор ухамсартай мом ухаан битгий хий болохгүй бүтгүй гэсэн аав ээжийн болохгүй гэсэн бурхны болдгүй гэсэн засаг дүрийн болохгүй гэсэн тий ганцаараа байхдаа ч гэсэн би энэ болохгүй хаа гэж бодгдсон бүх үйлүүдэд битгий хий ухамсартай байцгаа гэж өрөөлөөд шударгаар нэвтрүүлгийн ток шоу нэвтрүүлгийг өндөрлж байна. Манай өнөөдрийн зочноор Монгол улсын их сургуулийн доктор профессор сургалтын нэгдсэн албаны дарга Чинбатын ундрам за Монгол хүн гоцхоч хөдөлмөрийг санаачлагч СИО Бэйжингийн сайн баяр нар өргөдөн оролцлоо. Сэтгүүлч бодийн болоотой сэтгүүлч тантай ажиллаа.